Бид сонгон хайхын дүүгийн баялаг бүтээгч. Сайн мэцэн үзэгчтэй. Баялаг бүтээгчдийн дэмжин төсөл нэвтрүүлгийн манд баг хамт олон номын эмнэлэг дээр хүрлцэн ирээд байна. Номын эмнэлгийн хувьд яс үе мөчний төрөлцөн эмнэлэг гэдгээрээ онцлогтой. Ингээд иргэн таны эрүүл мэндийн манаан зогсдог тус хамт олонны үйл ажиллагаатай танилццгаая. Мас агентлагаас санаачлан хэрэгжүүлдэг баялаг бүтээгчдийн дэмжин төсөл нэвтрүүлэг 21 аймагт амжилттай хэрэгжсээр ирсэн билээ. Харин энэ удаагийн дугаараараа бид Сонгон Хайрхан дүүргийн эрүүл мэндийн баялаг бүтээгч байгууллагыг онцлон танилцуулж байна. За манай амьдлаг 2001 онд эрүүл мэндийн амны сайдын тушаалаар хувийн хөгжлийн эмнэлгүүдэд дэмжих зорилгоор эрүүл мэндийн үйлчлэгийн 1-р төв, 2-р төв гэж 2 төв байгуулагдсан. А энэ 1-р төвийнх нь одоо бүрэлдэхүүнд багтаж 15 ортоо одоо үйл ажиллагаагаа эхэлсэн ба 15 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Энэ 15 жилийн хугацаанд эрүүл мэндийн яамнаас эмнэлгүүдийг магадлан итгэмжлэгдэх. А энэ магадлал 5 дахь удаага манайх магадлан итгэмжлэгдэх гэж байна. А энэ магадлан итгэмжлэл нь одоо нэр нь бол тус одоо эмнэлгийн үйл ажиллагаа стандарт бүх юм бол хангагдж ажиллаж явж байгаа. Илэрхийл болж байгаа одоо хамгийн том илэрхийл гэж ойлгож байгаа. Номын эмнэлгээр түнх, өвдөг, яс мөгөөсний нэвтрэл, яс ургалт, үеийн хүүдийн өрөвсөл, ясны хурц архаг өрөвсөл, яс ургалт, хүзүүсээр бүсэл хий, ууц нурууны нугалман ясны өрөвсөлт өвчнүүд, мэдээ алдалт, үе мөч ясны мис заслын шатанд хүрээгүй хурц архаг, бүх төрлийн өвчин, хэрэг, хэрлэг, тулай, бүрцлээц өвчний хүндрэлүүд зэрэг өвчнөөр шаналж байгаа хүмүүс зөнгөлөн эмчилүүлдэг байна. Эдгээр өвчний үед үйлчлүүлэгчийн биеийн байдал, сэтгэл зүй, нас хүйс зэргийг харгалзан, эмийн эмчилгээ, нөхөн сэргээх уламжлалт эмчилгээ, үеийн хүндийн локал эмчилгээнүүдээс сонгож эмчилдэг. Манай эмнэлэг нь яс үеийн өвчний суур өвчнүүдэд төрөлцөн нарийн мэрэгшлийн тусламж үзүүлдэг. Усын хэмжээнд үзүүлдэг эмнэлэг байна. Үеийн өвчний үндсэн суур өвчнүүд болох хэрэг, хэрлэг, тулаа, бүх төрлийн өрмөц бус, хурц архаг өрөвсөлт өвчнүүд, тэгээд ясны ургалт, ясны сэргэжилт, шохоожилт, тэгээд тэдгээрээс улбалсан одоо үүссэн хүндрэлүүд, одоо жишээ нь мэдрэлийн гаралтай одоо өөрчлөлтүүд өх, нурууны суулт, гусалт, жир хүч мөгөрсний цүлхийлт, тэгээд эвэрхий эдгээрийн хүндрэлүүд зэрэг бүх өвчнийг бол эмчилж идэгэж байгаа. Манай эмчийн 2014 оноос хойш өвдөлтийг мэтлийн бус аргаар эмчлэх 4 төрлийн аргыг Монголдо нэвтрүүлэн эмчилж байна. Trigger point эмчилгээ буюу энэ булчин яадын хэр булчингийн ширхэг тодорхой хэмжээний газар зангирснаас үүдэд булчингийн сүлжээ өвдөлт үүсдэг. А энэ өвдөлтийг тусгай техникийн эхоны аппаратаар олох ч юм уу эсвэл тусгай тийм гар онцлогооны аргуудаар онцлоод тухайн газар яг тухайн өвчнөдөнд зориулсан эмчилгээг хийж өгдөг. А ESMA эмчилгээ болохоор нурууны мэдрэлийн язвар илүү дарагдсан үед илүү төлхөө хэрэгэлдэг эмчилгээ байгаа. Хэрвээ таны өвдөгний хөдөлгөөн тодорхой хэмжээний хязгаарлагдмалтай үнийн мэдрэлийн судал жоохон өөрчлөлтөнд орсон эсвэл жирийн мөгөөсөнд гэмтэл үүссэн тохиолдолд манай эмчлэгээс космо эмчилгээг зөвлөдгөө. Космо эмчилгээ нь хүйтэн агаараар үлээхдэг эмчилгээ байдаг бөгөөд мөн гар аргын тусламжтайгаар илүү үр дүнтэй эмчилгээ болгож өгсөн. Дөрөв дэх эмчилгээ буюу кайропрактик эмчилгээ нь тодорхой хэмжээний даралтаар багын нурууны нугалмыг тэгшлэх бодчивийн байрлалд оруулдаг. Монгол орнд байдаг арц нурууны бариацлын эмчилгээтэй төстэй эмчилгээ бүгд. Хэрвээ таны нурууны өөрчлөлтөнд орсон, морилт үүссэн тохиолдолд манай эмчид танцсанаар үр дүн маш сайн байх болно. Номын эмнэлэг нь яс үе мөчний өвчнийг 3 төрлийн арга техникийг ашиглан системтэйгээр эмчилдэг. 1-дүгээрт нөхөн сэргээх уламжлалт эмчилгээ, 2-дүгээрт эмийн эмчилгээ, 3-дүгээрт үеийн хүндийн локал эмчилгээг хийж байна. Ерөөсөө энэ үе мөчний суурь ерөөсөө үндсэн өвчнүүдэд энэ хэрх өвчин, хэрлэг өвчин, тулаа өвчин гэх мэт ерөөсөө тийм бие таас өвчин. Энэ өвчин бол тус тустай штэ нөгөө шалтгаантай одоо явцтай үүсгэгчтэй гэсэн үг штэ. Одоо жишээ нь хэрх өвчин гэвэл монголчууд нь ревматизм байдаг. Ревматизм тусгаараа яах вэ гэхээр нөгөө хоолойны ангийн үйндэ орчлог яриад байгаа шүү дээ. Эний чи ерөөсөөр хэрэг өвчин гэж. Тэгвэл хэрлэг өвчин мө энэ нь болохоор ревматоид болоод гэдэг. Ерөөсөөр хүний дархлааны систем тохиолддог. Одоо энэ дархлааны эсвэл нэг зөв өөрийнхөө эсийг таньхаа болоод өөрийнхөө үеийг энд гадруунуудыг шалтлаад идэх юм. Тэгээ энэ хуруу гарнууд нэг төр ярдсан мөн нэг зэн дахиадсан. Тэгэл
Ерөөсө тэр өвчин дотор бос бүх эрхтэн системтэй нөлөөлөл явчихдаг. Одоо жишээ нь нүдэнд нөлөөлнө, уушгинд нөлөөлнө, туушгинд бүрт нь том том өндөнд үүсэх. За тулаан өвчин гэж ярьдаг. Ерөөсө хүний бодисын солилцоо хэмжсэнтэй холбоотой. Цусанд одоо шээсний өвчлөлт гэсэн. Тэгээд энэ үлнүүд тийм талсчих одоо давс одоо үсэгтэй давсны талстууд одоо үсэг. Тийм хэлбэрээр одоо. Тэгээ энэ нь яванда яс мөгөөснүүд үеэд явчихдаг. Бас тийм үжиг арга. Манай улсын хувьд яс үеийн өвчлөл өргөн тархсан байдаг боловч энэ чиглэлээр үйлчилгээ үзүүлдэг төрүүлчсэн нарийн мэрэгжлийн эмгэлэггүй байсан орон зайг нөхөж хүн бүрийн хүсэл сонирхолд нийцсэн сэтгэл амар эмчилүүлэх нөхцөл боломжийг бүрдүүлсэн номын эмнэлгийг зарих хүний тоо өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа учраас олон шинэ арга барил санал санаачлалыг гаргаж ирсэн нь ихээхэн үр дүнд хүрчээ. Эдгээрийн нэг нь 2004 оноос хойш нис заслын төвшөнд хүрэхгүйгээр ясны ургалтыг зогсоох эмчилгээг нэвтрүүлж үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээсэн үйл явдал байсан юм а. Эмчилгээний хувьд болохоро биднээс ерөөс хамгийн дэвшилттэй хамгийн одоо сайн эмчилгээ гэж үзвэл энэ үений одоо хэсгийн эмчилгээ буюу үений локал эмчилгээ. А энэ үений локал эмчилгээ бол одоо яг нэг үений хөндлөлт дотор ингээ хийгдэж байгаа учраас эмчилгээний үр дүн бол ерөөсөө маш хурдан хугацаанд гарч ирдэг. Үр дүн бол ерөөсөө маш өндөр байдаг л да. Нэг им улаа юм уу эсвэл нэг тариа тардаа гэхэд тэрний үйлчлэгээ бол нэг за нэг 60%, 70% байлаа гэж бодоход яг хэсэг газар үйндээ хийдэг эмчилгээ бол шууд 100% үр дүн өгдөг учраас эмчилгээний үр дүн өндөр. Үеийн хүчний архаг өрөвсөл ясны ургалт үүсгэхэд бол гол нөлөөлж байгаа. Үеийн хүчний архаг өрөвсөл үүснээр үеийн хөвдийг өрөвслүүлэн шингэн хуруулдаг байгаа. Тэр шингэнийг соруулж аваад өрөвсөл дарах эмчилгээг бүрэн хийгээд бол дараа нь ясны ургалт зогсоох эмчилгээгээ бол хийн. Ясны ургалт зогсоох эмчилгээ нь болохоор тусгай гэлэн тийм тосон тариа бол байдаг. Тэр нь болохоор мөгөөрсөн идээ хамгаалаад мөгөөрсөн ид болон яс тэгээд холбогч хэдийг бүрхэж гэж хамгаалж өгдгөр бол ясны ургалтыг зогсоох 100% бэхжүүлж өгдөг одоо тийм дэвшилттэй эмчилгээний аргын бол нэг юм аа. Энэ аргыг хэрэглэснээрээ олон зуун хүмүүс бол мис заслын эмчилгээнд орохгүйгээр ясны ургалтыг 100% зогсоодог эмчилгээний юм үр дүнтэй сайн арга байгаа юм аа. Би нэмэлт одоо хоёр дахь удаагаа эмчилүүлж байна. Өмнө нь 5 сард эмчилүүлээд гарсан өвчнийхөө оншиг бол мэдснээс хойш бол би эмчнэрийнхээ одоо энэ хэлсэн одоо ган барих цаашаа эмчилгээгээ яаж одоо өөрийгөө энэ өвчнөө дахиулахгүй байх энэ бүх одоо зөвлөгөөг нь дагаад би одоо хоёр дахь удаагаа ирээд хоёр дахь удаагийн эмчилгээ хийгээд одоо энэ төвд эмчилүүлж байна. Одоо энэ миний нэмлэг бол ер нь гадуур нэхэх сурталчилгаа идэр байдаггүй энэ хүмүүсэд бол сэтгэлд нь хүртэл ингэ олоод ирсэн хүн бол сэтгэлд нь хүртэл үйлчлдэг ийм их мэдлэг чадвартай чадварлаг хамт олон энд үйлчлж байдаг юм байна. Манай амьдрал жилд ер нь нэг хэвчэж байгаа үйлчлэл гэсэн нь бол нэг 650-аас нэг 730 орчим үнэг нэг жилд эмчилдэг. А ингээд нийтдээ одоо энэ хугацаанд бол нэг бараг 8000 орчим эмчилэгдчих ирүүлж боллоо. Бурам намын компани яс үгний төрүүлчсэн номын эмнэлэг нь цаашид гадаад орнуудын эмнэлгүүдтэй харилцаа холбоо тогтоож, харилцан туршлага солилцох, боловсон хүчнээ сургах, шин техник технологи нэвтрүүлж, ард түмнийхээ эрүүлэнхийн төлөө ихий хийж бүтээхийг зорион ажиллаж байна. Сүүлийн үед бас гадаад харилцаанд нэлээд анхаарал хандуулсан. Одоо бүгдээ Солонгос улсын Манури, Янсе сарын Мёнжи гэдэг нь хамтын ажиллагааны гэрээтэй. Тэгэхээр энэ нэмэлгүүдтэй бас очиж туршлага судлах, нэгдээ хамтран ажиллах талаар нэгэн ойр дотн үзэлж байна. Тэгэхээр сая энэ 2015 онд хоёр эмч Солонгос руу очиж одоо энэ сүүлийн үеийн эмчилгээний техник технологи тэгэхээр эмнэлгүүдийн үйл ажиллагаатай танилцаж ирсэн. Эннийхээ дагуу бас эмчлэгийн практик болоод эмчилгээндээ бас шин шин одоо тийм эмчилгээний арга барилуд нэвтрүүлээд ажиллаж байна. Баялаг бүтээгчдэд дэмжин төсөл хөтөлбөрөөр улс орх орондоо эрүүл мэндийн салбарт баялагийг бүтээж эрдэнэт хүнээ ирээдүй хойч инх тух байлгахад онцлон анхаарч ажиллаж байгаа. Эрүүл мэндийн яамнаас 5 удаа мангатлан итгэмжлэгдсэн салбартаа өөрийн гэсэн байр сууриа эзэлж чадсан номын яс үе мөчний төрөлхсөн эмнэлгийг танилцууллаа.
Үзэгчдээ бид баялаг бүтээгчдийн дэмжин нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаараар номын эмнэлгийг алдаршууллаа. Ингээд дараагийн баялаг бүтээгчдийн дэмжин нэвтрүүлгээрээ иргэн уулзцаая. Үзэгчдээ эрүүл байж өөртөө болон эх орондоо баялагийг бүтээгээрэй. Бид сонгон хайхын дүүгийн баялаг бүтээгчдийн